ажиллаж байна. За дараагийн бичлэг маань IT-ийн ажлыг танилцуулах гэна. За энэ ажил маань Чибад байрлалтай. Нэгээс хоёр хүнийг сонгон шалгуултаар авна. Ажлын цагийн хувьд өглөө 9-өөс 18 цагийн хооронд ажиллах. Цалингийн хувьд 26,000-аас 59,000 болж өсөх боломжтой. За тэгээд мөн бонустай юм ажил байна. Япон хэлний яриа төвшингийн хувь бизнес левел дээр байх юм бол хангалттай гэсэн байна. Харин ур чадрын хувьд Java, PHP, JavaScript гэх мэт юм програмуудыг тайзэмсэн байх юм бол боломжтой гэсэн байна. За ажлын ярилцлагын хувьд 11 сарын 29 буюу дараа 7 оны даваа гарагт байгаа. Тэгэхээр та дараа 7 оны даваа гарагт өглөөний 11 цагаас ирэх юм бол манай энэ IT компанид ярилцлах боломжтой гэсэн. За тухайн өдөртөө ирснээр 49 дэж компани мэдээллийг сонсох боломжтой бөгөөд өдөрт 4-8 компаниас сонгоод ярилцлага өгнө гэсэн. За ярилцлага өгөхөөр танд ярилцсан ерхий бичгийг олгож байгаа. Энэ бичгийг ашиглаад ярилцсан дорно. За мөн танд цэнхэр бичгийг олгож байгаа. Нэг давхар байх job cafe-д мань энэ бичгийг ашиглаад өдрийн хоол идэнгээ ярилцлагандаа бэлтгэх боломжтой байгаа. За илүү дэлгэрэнгүй мэдээллийг 0362 тэг 6 8058 гэсэн манай офисын дугаараас аваарай. Бичлэгийн минь үнэн баярлалаа. Амжилт хүсье.